Жоржин амттай 5 жигнэмэг. Ханаа томоноос хамгаалж дархлагийн дэмжих амтд маму шүүс. Сүүлд би энд ирэхдээ тэднийг сэрээгээд дилээрээ дүүрэн сарсан баг байгаа толсон. Миний сагс баригч байгаад баярлаа Спайк. Сагс баригчаа? Би чиний бие хамгаалагч гэж бодсон. Ох, ёо. Тэнэти мэдээ чирэг. Ганц өвөртэй ээчэд ийм их гэрэлтдэг биш байсан ч болоосай. Спайк, чи сарсан баг охнуудыг сэрэх нь вэ? Наадхаа унтраа. Ээ, би чадахгүй нэ. Миний бицхамэр, аа. Нүхөртөө би ч юу байдаг юм ба? Сайхан сэтгэл үнэнч бас хүч ихээг сайхан сэтгэлээ хуваац амрах энэ бүхэн хүрдий дээд надад миний сайн найз зог хийгээд хүү миний бяцхан одоо мөр шидэд нөхөрлөл 6 дугаар бүлгийн 5 дугаар анги та хоёрыг ирсэнд үнэхээр их баяртай байна мэдээж бидэнд амрах зочлох боломж ховор тохиолддог л ихэвчлэн бидний шийдвэрлэх ёстой асуудал гарч ирдэг зарим одоо мөрдөд үргэлж бидний тусламж хэрэгтэй байдаг гэвч өнөөдөр туслаарай Twilight Spike тэмэр нэг юм зүйл тохиолдлоо юу юм бэ мэдхгүй мигентэл миний харс гэрэлтэд халууд үгэд байна Логийн соёлын талаар баг судлагдсан ч хэлээ энэ үзэгдэлтэй бид өмнө нь таарч байсан. Энэ бол Логийн эзний дуудлага. Логийн эзэн тэднийг хэрэгтэй босон цагт л Логийн нутаг руугаа дуудсан. Гайхалтай. Яаж энийг зогсоох вэ? Дуудлагыг зогсоох ганц арга бол энэнд нь хариулах. Чи Логийн нутаг руу аялж чамайг юу хүлээж байгааг харах хэрэгтэй. Гэхдээ Логийн нутаг Логоор дүүрэн штэ. Тэд чинь аимшигын амтад чи биш ээ мэдээж Спайки Вайки гэхдээ тэр өмнөхи гарблыг санаж байна уу? Яаж мартахгүй лээ? Чи байгаагүй бол тэр биднийг үнсэн товрог болох байсан. Би Логийн нутаг руу явах ёстой бол та хоёр хамт явах уу? Бурхан минь, тэгэлгүй яах вэ? Харамсалтай нь бид Логийн соёл зан заншлын талаарх мэдээлэлээр дутагдж байгаа. Тэгэхээр тэднийг судалж болох юм. Бүр нийтлэлж бичиж болно. Энэ миний Эквестрагийн мэдлэгт хувь нэмэр оруулах боломж байж болох юм. Бас мэдээж Спайкийн дэргэд байх чухал мэдээж маш болгоомжтой байгаарэ. Логийн нутаг бол одоо мөрдөд маш аюултай газар, маш сэрэмжтэй, ухаалаг байгаарэ. Оо, нэрэ сүулт логийн нутаг руу нууцаар ороход ашигласан логийн хувц надад байгаа шүү. Энэ удаа бидэнд илүү эвтэйхэн зүйл хэрэгтэй байхаа да. Эвтэйхэн байж болохч энэ өнгөлн далдалтаар бэлдүүчлэх өчүүхэн ч боломж алга. Бэлдүүчлэх хамаагүй. Бид гол нь анзаарахдаггүй байх хэрэгтэй. Ой, харта. Бидний хуучны анд Sparkle Warkle байна. Энэ Spike. Одоо морь найзууд чинь чамд одоо морьны нэр өгөөгүйд итгэлтэй байна уу? Чамайг харах сайхан байна. Гарбл. Би чамайг харах сайхан байна гэж хэлээгүй. Би тэгээгүй. Би чамд дурггүй. Би тодорхой харуулаагүй билүү? Ой, наадах чи миний чулуу. Оо, тийм үү. Тэгвэл чи яагаад дээр нь суугаагүй байгаа юм? Эквестрагийн луунууда
сонсоцгоо. Би та нарын санаж байгаагаас чин удаан луугийн эзэн байж хаанчлал минь юр бус юм байлаа. Надтай санал нийл. Дэмжиж байна. Дэмжиж байна. Дэмжиж байна. Торч, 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 торч. Тэр хин бэ? Луугийн эзэн торч мангар минь. Үгүй, хажууд нь байгаа. Тэр тэрний охин гүнж эмбэр. Би чиний оронд байсан бол торчд идүүлмээргүй л байвал тэрнэр рүү харагчгүй байлаа. Гайхалтай юм аа. Луунууд уваагүй гэдгээр алдартай боловч луугийн эзний хийсэн бүхнийг хийж штэ. Харамсалтай нь луугийн хуулийн дагуу миний огцрох цаг болжээ. Гунигтай шүү. Мэднэ. Гуниг л. Тиймээс л би та нарыг дуудсан юм. Хаан ширээний төлөө галын гаунтлетер өрсөлдүүлэх гэж. Энэ хүү цус чулуун тайгийг галт каногийн зүрхнээс гарган авах хүч чадал зориг төвчээр хэнд байна? Тэрн луугийн эзэнд өргөмжлөгдөх болно. Таяг алга болсон чинь луунд гэрэлтгээ болчлоо. Бид маш их зүйлийг сурч байна. Уучлаарай. Чи бүр одоо морь шиг найтай байх юм байна. Гаунтлет маш аюултай. Учир нь би энийг өөрөө бүтээсэн юм. Зөвхөн харгас тогшин хүч чадалтай шийдэмгэл уул энийг дуусгаж чадна. Нар хамгийн өндөр төхөөрөх үед бид хатан цохон дээр цуглацгаана. Би луугийн эзэн эсвэл шарсан лууч болмооргүй байна. Би гэрэлтгэ болчихоч явцгаая. Юу? Хаашаа явж байна гэж бодов бяцхан луу минь? О, сайн уу эзэн минь? Би ердөө хайж байла. Намайг явж болно гэх хүртэл чи явж болохгүй. Аава, энийг харалда. Ердөө л нэг отоо байна. Тэгээд ч өрсөлдөхийг хүсэхгүй байна. Явуулчихаа. Тэр үнэхээр бяцхан юм. Би тэрнийг чигчин савраараач бяцалчих юм байна. Нарган байгаагүй шүү. Энэ бол үнэн. Чамайг инээлгэмээр байвал би баярлаж гэж хэлнэ. Мэдээж эзэн минь. Би луугийн соёлыг сайн ойлгодгүй бололтой. Энэ миний өрсөлдөхгүй байх нэг шалтгаан. За яах вэ бяцхан луу минь? Би чамайг суллаа. Баярлаа. Бас баярлаа. Чи хаашаа явна гэж бодов? Гаунтлетэд бэлтгэхэр явъя. Үгүй, хай чи тэгэхгүй. Чи сая миний явуулсан отойхоос ялгагдах юмгүй. Гэхдээ би энэ маангуудаас хамаагүй ухаатай. Бас би тэрнийг мэднэ. Ухаалаг байх чамаа гаунтлетэд ялхад туслахгүй. Энэ том хүчтэй луу ялхад зориулагдсан юм. Учир нь том хүчтэй луу удирдах ёстой юм. Тэгээд ч би үгүй гэсэн. Ингэхэд нь үнэхээр дурггүй. Би логин эзэн болвол хихэрхийг албан ясны мэдчилгээ болгоно. Ха, чи юу? Гуй. Би албал бүх эквестрагийн дэрийг дээрэмдэнэ. Гуй яагаад биднийг чулуун дараа ундаж ухаад тэр одоо морд тухтай байх ёстой юм? Наадах чинь юу ч биш. Би удирдах юм бол хамгийн түрүүнд тэр тони амгүй одоо мордоос өшөөгөн авах болно. Тэд гарблетэ орооцолцсондоо харамсан та. Эквестрагаас хүссэн бүхнээ аваад үлдснийн шатаах болно. Хөө. Бурхан минь ингэж хэлж байхад итгэхгүй нэ. Гэхдээ тэр хэрхэрдэг луун төрүүлээсэ билээ. Тэд яаж болохгүй? Тэдний аль нэг нь удирдахч болов эквестра асуудал дорно. Гэхдээ бид юу хийж чадах юм? Хийж болох ганц л зүйл байна. Би л ганцаараа энийг хийж чадна. Би галт гаунтлетэд төрүүлэх ёстой. Галт гаунтлетэд ялах ёстой гэж юу гэж байгаа? Энэ бол эквестраг луунуудаа заврах ганц арга. Та нар сэднийг сонссон. Тэд одоо мордод зориулсан аимшигтай төлөвлөгөөтэй. Яаж ийж байгаад би энийг хийх ёстой? Өөр арга байж л таараа. Энэ хитэрхийн аюултай. Тэгээд ч хэрэгчийн ялвал энд үлдэх ёстой болоо штэ. Мэднэ. Гэхдээ найзуудаа аюулгүй байлах өөр арга алга. Хэрэгчийн өрсөлдөхөр үлдэх юм бол бид ч бас чамааг дэмжихээр үлдэх болно.
Уг нь би чамайг сулсан даа бяцхана. Би өрсөлдгөр шидлээ. Би чинь луу шүү дээ. Итгэлтэй байна уу? Чи нис чи чадахгүй шүү дээ. Бүх луунууд энд өрсөлдөж болно. Гэхдээ тэд өөрсдийн аюул занал хийлэлд оруулна гэсэн үг. Галткану арал руу нисэх бол та нарын цус тайгийг олохын тулд нүүр тулах сорилтуудын эхнийх байх болно. Хүшүүд. Анжилт хүсэ. Тоглос юм а. Хожигдна гэж найдав. Баярлаа Гарбл. Би угаасаа сэлье гэж бодож байсан. Чи чадна Спайк. Чи зүгээр үү? Эмбэр гүнжүүдээ? Чи юу байна гэж батов? Чиний ач мэддэггүй хайрсыг аварч байна. Энэ далайн өвс сая ярив уу та? Одоо мэрд үү? Тэд энд юу хийж байгаа юм? Эд бол миний найзууд. Найзаа? Лунуудад найз байдгүй юм. Энэ луу бол найзтай. Хамаа алгаа. Та нар миний замд цаад болохгүй л бол надад хамаагүй. Би гамтлетэд ялах ёстой. Гэхдээ аавчиг хэлэхдээ аа юу гэх нь надад хамаагүй. Би тэрэнд бас намайг битсэн гүнж гэж боддог бүх луунуудад том хүчтэй байхаас илүү зүйл байдгийг харуулах болно. Намайг би тийнд орхооч Спайк. Ха-ха, чамаг ингэнэ гэж мэдсэн юм аа. Чиний одоо морь найзууд чинь чамаг зөөлөн болгоч. Ааха, зүгээртэй. Яасан гэж? Би баярлаа гэж хэлээгүй. Хөөх, чи бүр одоо морь шиг үнэртэж байна. Эсвэл тэндээс үнэртэд байна уу? Йоо, тэр чинь би эрэг замдаа хідэн одоо морь дээрмцээ. Эстэл чин таалагдаж байна шүү. Би чамтай уулзж байл уу? Чи нэг тийм миний хуучны хөрш. Тэнди рокпич. Тэнийг дүүгүүр сүулт намайг онцчглоо. Би хангалттай хугацааг дэмэж альчиж өнгөрөөлөө. Ойлгов. Учир нь чи энэнд ялхад хэтэрхий жижиг. Бэж хөгжилтэй юм а. Яагаад намайг хамгаалав? Чи нэг ч гэсэн өрсөлдөгчгүй болох байлаа. Би чамаас л адилхан зүйл асуумаар байна. Чи Гарблд найзуудын минь талаар хэлж болох байлаа. Яна, тэр ч хэцүү харагдаж байна шүү. Гэхдээ энэ л сорилт толгож байгаа юм. Чи тоглоод байна уу? Энэ чулуун уу даврга юм бэ? Хөөй, хоёлаа хамтруул яаж вэ? Чи намайг дэжиг хүрэг, харин би чулуунуудыг харж бай. Яг л хоёр дахь нүд шиг. Спайк! Эмбертэй хамтрах сайхан санаа гэдэгт итгэлтэй байна уу? Чи тэрнийг сайн мэдэхгүй шүү дээ. Та нарыг Гарблд хийж болох байсан ч тэгээгүй гэн би мэднэ. Би тэрэнд итгэж болох байх. Би авч яваа байлаа. Миний луугийн талаар тэмдэглэсэн бүх зүйлтэй зөрчилдөж чинь. Хөөе, чи бяцхан залуу минь. Би бодож үзлээ. Чиний төлөвлөгөө байж болох юм. Энийг хийцгээе. Нэрээ юу? Гайхалтай. Тохирлоо. Юу гэж? Энэ бид цэцэг төөж зүйл солилцож эсвэл одоо мэрдэн хийдэг зүйлийг хийн гэсэн үг биш шүү. Амжилт хүсье. Та нартай оргил дээр уулзъя. Дээшлэрээ, сүүлэгч нь онлоо. Дүүн тийшээ. Одоо бид яах вэ? Бид тийш орох болов та. Хей!
тэр ч амар харагдаж байна шүү. Юу гэхээр чи чаднаа. Сас Спайк, би чамгүйгээр энэ хүртэл явж чадахгүй байлаа. Тиймээс хэрвээ чи хүсвэл бид үргэлжлүүлэн хамтарч ажиллаж болох юм. Юу л да, зөвхөн энэ хонглоос гарах хүртэл. Тэгье. Бид яг ард чи явж байна шүү. Бидэнд үү? Ядах юмгүй байлаа. Мэт, та нар яаж гарав? Priority! Баярлалаа, Спайк. Зүгээр дээ. Зүгээр гинэ? Чи сая тэрнийг аврахын тулд бүх зүйлээ эрсдэлд оруулла. Бас тэд өөрсдийг аюулд оруулсан байж чамайг дэмжиж байна. Найзуудын хитгэл зүйл шүү дээ. Чамаг аврах хүн байхгүй гэж үү? Яг ч байхгүй. Чамд л найдахгүй бол. Гэхдээ би тэлэхгүй. Учир нь бид юрдөө хонглоос гарах хүртэл би бидэд тусалсан. Харин одоо бид хонглоос гарсан учраас ингээд гүйцээ. Байц. Юу гэсэн үг вэ? Юу гэхээр энд зөвхөн нэг ялагч, нэг таяг, нэг логин эзэн би. Тиймээс лог бүр өөрсдийнхөө төлөөл байх болно. Бид яг ч найз биш байх нэ. Хэрвээ бид Понилендд байсан бол гэхдээ миний хэлсэнчлэн луу нөхрөлдгүй. Эмбер намайг хайсанд итгэж чадахгүй нэ. Чи Эмбергүүгээр хамаагүй дээр дээ. Тэр зөвхөн Лорийг л хамгаалж байсан. Тэр бусад луунуудтай л адилхан. Тэр тийм биш ээ. Би мэдж байна. Тэр шаардлагагүй үед намайг аварсан. Тэрний юу гэсэн над тамаагүй. Тэр л биднийг найзууд болгоно. Надад л ингэ санагдаа тань уу эсвэл бид энэ англи 3 дахь удаага харж гинүү? Хэлэхэд хэцүү л юм. Бүгд адилхан харагддаг. Эннээс бусдна. Хардаа. Би чадлаа. Би энэ хүртэл явсан ганц лөө гэдэгтээ итгэж чадахгүй нь. Чи биш ээ. Бас би нэг муу тунаагүй одоо морд хайртай лунд ялагдаж байна. Бид ямар нэг зүйл хийх хэрэгтэй. Хардаа. Эмбер, хэмээмэ бодож байгаа гэж бодсон юмсан. Яагаад намайг аврав? Найзууд ингэдэг штэ. Тэгэхэр би ч бас юу гэхээр бид мөн би чамайг тэнд орхих ёсгүй байсан юм. Битгий мэдрэмжийн талаар яриулаа. Юу гэж? Спайк, тайгийг ав! Та хоёрыг би бийдээ тусалж байгааг харахаас залхлаа. Луунууд тусалдаггүй. Энэ луунууд тусалдаг. Тайг байгаа гэж юу? Гэхдээ тэгэхэр чинь чи. Логин эзэн. Логин эзэн Спайк.
Логин эцэн Спайк. Тийм ээ. Харин одоо гэртээ харих урт аялал тагаар. Бас явах замдаа харсан бүх луугаа тэмэр. Ягаад гэдгээ хэлж болохгүй. Гэхдээ тэгвэл маш ичмээр шүү дээ. Би чамайг тэг гэж тушааж байна. Итгэж чадахгүй нэ. Логин эцэн Спайк юм биз дээ? Дайчгүй юм. Логин эзэн Эмбер хамаагүй дээр сонсогдож байна. Юу? Үгүй. Чи одоо логин эзэн болсон. Таягийг авдчин авчирч өгсөн лол логин эзэн болно. Тэгээд чи сайн удирдахч болно. Би энийг одоо мордыг хамгаалахын тулд хийсэн. Чи ч бас тэднийг надаас тутахааргүй хамгаална. Чи итгэлтэй байна уу? Мэдээж хэрэг. Би Эквестрад найз зуттайгаа хамт амьдардаг. Чи ядаж энд нэг найзтай боллоо да? Юу хийгээд байна? Энийг тэмрэлт гэдгийг. Оо. Надад таалагдаж байгаагүйг мэдэхгүй нь. Гэхдээ за за. Эмбер, чи юу? Намайг хийж чадахгүй гэж бодож байсныг чи мэдэж байсан ч би чадсан. Чамайг битгий хий гэж би тодорхой хэлсэн учир нь чи... Би том хүчтэй биш, мэднэ. Гэхдээ юу гэж? Би угаасаа ялсан. Тиймээс магадгүй сайн луугийн эзэн болохын тулд том хүчтэй байхаас илүү зүйл хэрэгтэй байх. Миний буруу байж байгаа юм бэр. Чи том биш байж болох ч хүчтэй, бас ухаалаг. Магадгүй энэ миний бодож байснаас ч чухал юм. Бас чи маш сайн удирдахч болох байх. Баярлалаа, Ава. Тэрэгтэй санал нийл! Тогөлсөн юм да, би тэгэхгүй. Лунуда, сонсоцгоо! Би та бүхэнд шинэ луугийн эзэн Эмбрийг танилцуулж байна! Ингэдэг нь ямар учиртай юм? Би эхэлж болохгүй! Чи сайн байлаа, Спайк. Эмбер луугийн эзэн байгаа цагт одоо морд аюулгүй байж бас чи хүчрэх хамтрагчтай боллоо. Бас шинэ найзтай болсон. Бас луугийн соёлын талаар асуумаар байвал хүсэн үедээ загтал бичиж болно гэж Эмбер хэлсэн. Энийх мэдээлэлээр би луугийн талаар бүхэл бүтэн ном бичиж болно. Бас би өнгөлөн далдлалтын хувцсны цувралын талаар олон шин санаа олж авлаа. Энийг Камомод гэж нэрлэе гэж бодож байна. Thank you.